Okay, here we are. Okay, welcome everybody to the 366-day weekly intensive. And today's main focus is on the immunity series, the 9 levels which we did. And the subject is, you already are infected. You have active symptoms of the virus or any disease for that matter. We're not just speaking of one thing, any disease that matter. The question is it an opportunity? Is that an opportunity for the body? And even though you have created a defense, the coming in of the virus, even before, although we block it, all our immune system from the cells and the immune factors and everything creates and surrounds the virus. It doesn't allow the virus. And because you are well prepared with whatever I have taught you, all it encircles it. And the virus cannot even enter the cells. It's just held back. It's barricaded. За бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ оройн мэндийг бүгдээрэнд нь хүргэе. За тэгээд 366 хоног одоо доктор Сүгүрш нараа мишгчтэй хамт байх. Энэхүү одоо гайхалтай хичээл хэлж байна манайхаа. Тийм. Тэгэхээр магадгүй одоо яг энэ цаг үе тохиогод байгаа энэ бас нэг жоохон дэлхийн нийтийн төвөгээд байгаа асуудал байна тийм ээ. Ялангуяа нөгөө нэртэй вирус тэвсгэр корона. Тэгэхээр магадгүй энэ нэг талаараа энэ асуудал нэг талаараа их хэцүү асуудал хэдий ч гэсэн нөгөө талаараа бас магадгүй одоо хүн төрөлхтнийг жоохон сэрэмжтэй байх ийгээд магадгүй биднийг ялангуяа тийм ээ өөрийнхөө одоо энэ дархлааны систем өөрийнхөө механизм систем дээр ажиллах өөр дөр анхаарч гэсэн томоохон сигналч байж болох юм аа гэж багш маань тайлбарлаж байна л да. Учрыг үгээс яг энэ үеэр тохиолдуулаад одоо яа харахгүй одоо та бүхний дархлааны системийг одоо хүчтэйгээр идэвхжүүлэх ийм одоо шаардлага гараад ирж байгаа юм. Тэгэхээр энэ нөгөө талаас аливаа юм хоёр талтай байдаг гэж нэг талаараа хэцүү ч гэсэн нөгөө талаараа биднэрт бас боломж ирж байгаа юм л да. За ингээд зөвхөн одоо энэ цаг үетэй гарч ирж байгаа энэ өвчлөл энэ вирус төдийгүй босоод одоо эрүүл мэндийн ямар ч өвчин ямар ч эрүүл мэндийн асуудал байсан гэсэн одоо нэгэн дархлааны чинь систем ингээ хүчрэгжиж эхлэхээрээ ямар ч бүх эсүүд чинь гэж байгаа шүү дээ. Бүх эс болгон чинь өөрийн гэсэн хамгаалтын тойргийг ингээд үүсгэсэн байж байгаа. Тэгэхээр тэр хамгаалтын тойргоос одоо дотгошоогоо нэвтэрч орох дархлаа чинь маш өндөр байгаа үед дотгошоогоо нэвтэрч орох нэгийнхэн ч зүйл байхгүй маа. Yes, doctor. So the strong defense and the strong immune system which you have created blocks it from further creating havoc. But the presence of this protein or this virus, a foreign body, is an opportunity for the body to create its antibodies because it gets the imprint. It is next to it. It watches its behavior. It looks at its structure. It feels it and then responds. That's how the immune system responds. It starts creating antibodies against it. And these antibodies will stay in the body always. So whenever such a virus comes or self-similar virus comes, those antibodies will either block it or destroy it or throw them out. За тэгээд яадаг вэ гэхээр ер нь бол одоо ингээд одоо нэгэн дархлааны систем маш өндөр байгаа энэ цаг үед гаднаас ямар нэгэн зүйл одоо наалдлаа гэж бодъё л доо тийм ээ одоо халдварлаа гэж бодоход таны одоо биед чинь өөр тэр одоо гадны биетээс хамгаалах тийм механизм нь ажиллаад антибодис буюу нэгсэндээ эсрүүцэх чадамж гаднаас ирж байгаа тэр нэгэн вирусны төрлийг одоо оруулахгүй байх чадамжтай тийм биетүүд одоо үүсэж эхэлдэг юм байна. Эсрүүцэл үүсэж эхэлдэг юм байна энэ системд чинь. Тэгээ ингэснээр нэг үгээр хэлбэл цаашийн юм гаднаас орж ирээ тэрийг нэгсэндээ систем чинь судлаад тэрэнд тохирсон оруулахгүй байх бүх арга хэмжээг аль үжиний урьдчилаад ингээд аваад урьдчилан сэргийлждэг бөгөөд ингээд цаашдаа яах нь дахиад ямар нэгэн байдлаар энэ одоо энэ төрлийн вирус ч юм уу тийм ээ ороод ирэхэд энэ төрлийн одоо тэжиглэг ямар нэгэн гадны энэ зүйл ороод ирэхэд бол яах нь механизм өөрөө таниад тэрийг барьж аваад устгахчдаг ч юм уу гаргахчдаг ч юм уу тийм ээ нэгсэндээ ийм байдлаар одоо ажилдаг ийм очиртай юм а. Ер нь бол үний дархлааны систем гэдэг бол зүгээр инженеэр тайлбарлахад бол ярдсан энэ. Тэгэхээр нэгсэндээ гаднаас ороод ирж байгаа тэр зүйлийг таниад одоо нэгэнд нөгөө дархлаач өндөр байгаа үедээ
өөрөө тэрийг эсэргүүцэх зүйлийг бүтээчдэг байна шүү дээ. Тэр нь биеинд чинь бий болоод бүр үлдчихдэг. Тэгээ хожмоо ямар нэг байдлаар орж ирэхэд эргээд одоо тэр механизм нь ажиллаад бүрэн устгах ч юм уу. Ийм байдлаар хөөгд гаргах ч. Нэвтрүүлэхгүй байх энэ боломжийг үүсгдэг байна. No, it has not caused any symptoms. It has just invaded, it has been stopped, and our body is creating, just like a tank has come, an impregnable tank of a war has come inside, and we have started creating a missile, anti-tank missile to destroy it. That's all is happening. Still, it has not been able to do any destruction. It has just come in and surrounded. Ер нь бол одоо маш энгийн үгээр тайлбарлах юм бол ер нь одоо дайн боллоо гэж бодоход тийм ээ нэгсэн доо гадны дайснаас эсэргүүцэх нэг танк ингээ үүсчихдэг юм байна л да бидний дотор ингээд тэр яг тэр төрлийн одоо гадны зэвсэг наашлах юм бол урдаас нь одоо усгах чадамжтай эсэргүүцэх юм пуужин ч юм уу тий танк маягийн ийм зүйл үүсчихдэг л гэж ойлгочиход болно. Okay. Let us say it comes into a person whose immunity is not prepared. But of course, when it is a child or an elderly person, they are the ones who have the maximum problem. But let us say a person who have a good immunity and it goes inside the cell and starts multiplying and then coming out of the cell again, that is when it is infective. So moment you start feeling the symptoms, when you start feeling a fear, when you start feeling unwell, it is still that protective phase when it has not gone inside. It is the body's immune reaction is that high temperature to stop it. Ер нь тэгээд нөгөө талаасаа ингээд хэлэхэд бол одоо биеинд чинь гаднаас ямар нэгэн вирус халдвар ингээд ороод тэгэхэд бол тодорхой хэмжээгээр ингээд нөгөө орхоос өмнө бол эсрүүцэтэй л тулгард юм байна л да. Тэр үед бол хүний бие эсрүүцээд одоо жишээлбэл бидний бие одоо чихүүцэх нэг симптомууд мэдрэгддэг шүү дээ тийм ээ. За эсвэл одоо их өндөр халуурах гэдэг ч юм уу. Яг энэ үе чинь бол нэгсэндээ нөгөө тойрог буюу нөгөө таны механизм чинь тэр зүйлтэй тэмцэлтэж байгаа үе байхгүй юу? Ийм очиртай. Okay. But now let us say we develop some symptoms. And this is the time when you need to come to the live consultant. Hey, I am on live because I'll be live for a very short time. All those who are registered and who have the Zoom link, please go to your spam folder and get hold of the Zoom link. You've seen the emails and join because I'll be there only for 10 minutes more. За хүмүүстээ тэгээд бид нар одоо ингээд шууд лайваар Facebook-оор явж гин. Тэгээд яг энэ боломжийг ашиглаад та нарт хэлэхэд маш олон хүмүүс бүртгүүлсэн боловч харахаа орж ирч чадахгүй ах шиг байна. Тэгээд тэр утсан дээр энэ хооронд гээл Zoom-ыг татаж аваад Zoom гэдэг аппликейшн байгаа тий. Тэрийгээ татаж аваад тэгээд нөгөө интернетийн хаягаар имэйлэр чинь одоо хаяг юу явуулсан байгаа, линк явуулсан байгаа. Тэрэн дээр дараад ороод ирээрээ. Тэгээд ер нь бол энэ чинь одоо ингээд нэг 10 минут орчим байгаа. Тэгээд шууд бол одоо Zoom-аар яг хичээл үргэлжлээд явагдах учраас та энэ боломжоо бити алдараа би баг болгон энэ Zoom-ийн одоо нэгсэндээ 7 хоног бүрийн одоо эрчимжилсэн юм хичээлийг одоо Рамш багш маань ингээд явуулж байгаа. Энэ боломжийг ашиглаарай. Spam and promotional email. Тэгээд нөгөө ер нь бол ихэнх хүмүүсийн нөгөө имэйл нь магадгүй spam гэдэг юу байдаг шүү дээ тий. Бас нэг folder байдаг шүү дээ. Мөн promotion гэдэг нэг сурчлагын материалууд дээр ирдэг. Тэр имэйл дотор орсон байх магадaltaй DRPF worldwide гэдэг энэ юунаас ирсэн имэйл байгаа. Тэгээд тэн дээр та бүхэн дараад хайгаад ороод ирээрээ. Okay. Just remember that you are a trillion strong army of immune system, very well developed. And this is one single non-destroyable virus which is entered in like a tank and we have surrounded it. And just having that tank is such an opportunity to create the antibodies against it so that we know how to destroy it. За ингээд хүүхдүүдээ ер нь бол зүгээр өөрийгөө бол дотор тэр дархлааны систем гэдэг юм юу гэж ойлгох вэ гэхээр одоо хэдэн зуун мянган одоо юм хамгаалтын одоо цэрэгтэй дайчин одоо ирсэн ингээд одоо харуулд ингээд зогсож байгаа юм шиг ингээд байж идэг гэдээ ойлгочих болно. Тэгээ одоо ердөөс юм сөнөөгддгүү нэг юм танк нэвтлээд ороод ирлээ гэж бодъё л та. Тэр нөгөө вирус те. Тэнгүүд яах вэ гэхээр нөгөө танкийг чинь ингээд тал талаас нь ингээд бүчиж аваад тэгээд одоо энэ ер нь юугаар бүтээгдсэн яасан ингээд нөгөө бүх талаас нь судлаад тэгээ эцэс нь одоо бүрэн дүүрэн одоо за энэ бол ийм зүйлээр ингээд бүтээгдсэн юм байна гэх бүх ухааныг нь олоод тэгээд тэрний эсрэг үйл ажиллагаа явуулах тийм зүйлийг бидний бие организм буюу энэ дархлааны систем гэдэг маань өөрөө бүтээчдэг. Тэгээд тэрийг нь antibodies гэж нэрлэдэг юм л та.
эсэргүүцэх чадамжтай тэг биетүүдийг одоо бий болгож эхэлдэг байх нэ. Ийм учраас тэгэхээр ер нь хүн болгон бол айгаад авахгүй байх хэрэгтэй байна шүү дээ тий. And now is the time that you go to the life consultants of ours. These people have all required, and they can do a more intensive than a self session because you're already feverish, you have the symptoms, you do not have the same capacity, you have to go to them. So whatever the level of the disease, whether it's just the beginning stage or also very bad stage, all of it works. Only difference is when it is small, then it is a question of, when it's a very beginning stage, it's only whatever I do now. The same thing can be repeated 2 times, 3 times, or every day along with the practitioner when it becomes more severe. And all the way we can reverse this disease and also get the opportunity of creating the antibodies required for this and also chase them away. За тэгээд ер нь бол яг энэ нэг нөгөө халуурж байгаа үе те биеинд ялангуяа одоо ийм мэдрэмж ирээд нэг тааламжгүй мэдрэмжүүд тийм ээ симптомуудын одоо ийм үзэгдэл явагдаж байгаа энэ үед бол та бүхэн яг мэрэгчлэнүүдийг буюу нэгсэндээ эмчнэр болоод одоо бусад одоо жишээлбэл манай зөвлөхүүдийг ингээд зориод очиж болно. Яг энэ үед чинь бол яг үхээр яг таны систем чи өөрөө эсэргүүцээд магадгүй одоо ингээд сулрах гэж байгаа үе байж болно. Тийм учраас яг нөгөө энд хийж байгаа дасгалаас илүүтэйгээр одоо эрчимтэйгээр нөгөө дотоод дархлааны системийн хүчтэй сэрэх тэр одоо сэтлүүдийг одоо бий болгох тусгай одоо эмчилгээнүүдийг яг зөвлөх багш нар хийдэг байгаа. За ингээд яг нүгээр одоо тэрнээс гадна мөн түнжлэн энэ ганцхан одоо вирустай холбоотой ханиад томоотой холбоотой асуудал биш. Ер нь бол ямарваа нэгэн өвчлөл байлаа гэхэд энэ ахын шатныхаа төлөвдөр байна уу эсвэл бөөр эцсийнхаа шатны төлөвдөр байна уу гэсэн ялгаагүй бөгөөд хамгийн гол нь бол бидний одоо систем хүний энэ өөрийнх нь тийм ээ дархлааны систем гэдэг бол одоо хэдэн зуун мянган дайчтай шүү. Тэр дайчт чинь ингээ хил дээрээ зогсож идэг юм аа. Тэгээд дараа нөгөө бууж өгөхгүйгээр ингээд зогсож идэг бөгөөд тэднийг л улам хүчрхэгжүүлээд өгөх юм бол тийм ээ яг нөгөө гаднаас орж ирж байгаа тэр одоо нөгөө үүссэн байгаа халдвар авсан байгаа тэдгэрийг одоо ингээд судлаад хамж аваад цэвэрлээд биенээшээ шахаад гаргах цэвэрлэх энэ механизм бол одоо ажиллах боломжтой ямар ч үедээ боломжтой гэдэг юм шүү. Хүн ийхүү одоо эрүүл болдог учиртай юм аа гэдгийг л та бүхэнд таниулах гэсэн юм. Okay, and now when you walk into the life consultant, you will start feeling better because they've already worked with the jet, ACE-MEF jet, and this jet changes the air, and the air is charged. So when you start breathing that air itself, you start feeling better, and then they start doing the steps of the session, and the steps of the session, the first thing they would do is take this salt and add it into the water, which I have added yesterday and I have prepared it, okay? And they will give you this water. And this was the Himalayan salt. They give you the water and you drink it in, and you drink all the water, and it starts working internally through all the body, because 70% of the body is water, and wherever it is needed, this water reaches and assists in evoking the natural immune system to work. The water by itself cannot work. It can only trigger. За тэгээд яг одоо тэр зөвлөхүүдийн одоо офис дээр ч юм уу тийм ээ одоо үйлчлүүлдэг тэр газар ингээд яваад зориод очиход багш нарын одоо офис дээр нь яваад очиход бол яг үхээр ер нь та бүхэн анзаарсан байх өөрөөнийх нь одоо агаар ч юм уу тэр нэг ийм одоо цэник нь арай өөр юм мэдрэмж байгаа. Тэгээд тэр нь ямар учиртай вэ гэхээр саяны одоо багшийн үзүүлсэн жет машиныг бол ашигласан байж байгаа энэ оффистаа. Тэгэхээр энэ жет машин гэдэг бол яг нүгээр тэр өрөөний агаарыг нь бол одоо хангалттай хэмжээгээр цэнгэлсэн нэг үгээр хэлбэл хамгийн одоо эерэг төлөвтэй байж болох хамгийн одоо хүнийг одоо тийших өчлөрөгчийн хангамж хийгээд яоныхаа төвшөнд бүр ингээд нарийн одоо бий болгоцсон цэнгэлэгдсэн ийм одоо цэнэгтэй өрөө таны хүлээж авч байгаа учраас танд тэнд ороход бол таатай мэдрэмж төрж байгаа. За ингээд тэрний дараагийн одоо алхам бол одоо мэдээж одоо эмчилгээ эхлэхэд бол хамгийн түрүүнд танд бол энэ усанд гямлан одоо давсыг хийгээд тусгай ус цэнэгтэй давсгаа энийг хийгээд ингээд өгж байгаа нь яаж байгаа гэхээр нөгөө дархлааны системийг усаар дамжуулан устдаа тэр давс кристалл бүтцтэй давсгаа шин тийм ээ тэрүүгээр ингээд дамжуулаад маш богино хугацаанд бол одоо яг дархлааны системийг өдөөх улам бүр хүчрхэгжүүлэх энэ мэдээллийг
одоо хүргэж байгаа гэсэн үг байхгүй юу? Яагаад тэгэхээр ус бол хамгийн хурдтайгаар ингээд биеинд одоо тархдаг учраас. Ийм учиртай. Okay. And now they have very special crystal. За Which бас нэг ийм зүйл байгаа. Find the whole process called ACE massage bar. За үүнийг одоо ACE MAF massage bar гэдэг байгаа. Тэгээд энэ нь юу гэсэн үг гэхээр сэрхүү ухамсар эрчмийн төвшөнд одоо шинээр цэнгийг бий болгон баяжуулан одоо төгөлдөр болгодог ийм одоо мөн чанартай ийм одоо массажлах зорилттой тусгай юм багж байгаамаа. And these are all our vitamins. За энэ бол одоо нөгөө түрүүн яриадсэн нөгөө дархлааны нэлээд хайтах 7-8 дахь төвшнүүд дээр витаминууд бас та нар угаараа гэд багш зөвлөдөөсөн шүү дээ тий. Тэдгэрийн багшийн өөрийнх нь одоо уудаг витаминууд ээ. Витамин С, витамин B12 энэ төр гэд яриадсэн тий. They further strengthen it and charge the vitamins by moving this crystal 6 times, and it's ready to have, and you can swallow it. Now, so that's what they want you to swallow. За ингээд одоо таны уудаг эм тариач вэ нү, минералч вэ нү, нэмэлт ижилч вэ нү тий одоо ийм юу байгаа. Одоо эсвэл ийм витаминууд вэ нү тий тэрийг бол зүгээр ингээд уухын оронд яг нь саяны тэр тусгай одоо массаж бар хэмээгч тэр одоо кристаллаар цэнэглэнэ. Тэрний дараагаар уунаа. Okay. And then and you do the same thing to the juice, charge it, and you drink it. So it's a very So it's very intense process. And we use two more things. And this oil, I'm only applying on the forehead. Look. За тэрний дараагаар багш нар ямар нэгэн ийм тос сэргэлэн энэ бол бас тусгай юм тос байгаа. Маш бага хэмжээгээр одоо 340 мм дээр буюу духны энэ орон зайд бол яг нь маш бага хэмжээ. I'll apply it one spot for a demonstration, but we will do it more intensely inside. За мэдээж хэрэг одоо ямар хуу одоо төвшөндөө байна таны одоо эрүүл мэндийн байдал гэдгээс хамаарат олон цэгүүдэд төрөхж болно. Гэтэ зөвхөн үзүүлэхийн тулд та бүхэнд. За ингэж одоо массаж. Okay, so this is all we do on the Facebook, and we go back to the Zoom. So thank you for being here. Do watch it. Okay, so the rest of the intensive practice happens inside, and do join if you can. За тэгэхээр энэ мэдээллийг бол одоо өнөөдөртөө одоо Facebook-аар дамжуулан та бүхэнд хүргэлээ. Ер нь одоо таны сургасан тэр одоо багш нар чинь юу хийдэг юм бэ гэж их олон хүн асуудаг. Тэгээд яг амжилгээ гэж яг юу хэлээд байгаа юм гээд түрүүн өчигдөр багш хэлжсэн. Эмчилгээ ял биш юм шүү. Хамгийн гол нь ер нь бол хүн бол өөрөө өөрийгөө эрүүлжүүлдэг учиртай юм шиг. Өнөөдөр бол бүр ойлгомжтой хэллээ шүү дээ. Ер нь бол хамгийн чухал нь бол хүний дархлааны системийг өдөөх нь хамгийн чухал байдаг. Тэгээд тэр их гүн төвшөндөө өдөөхөд тэр дархлааны систем сэрээд хүний одоо тэр нөгөө айрмууд чинь сэрээд те одоо өөрт байгаа гадны биетийг өөрөөсөө хөөж гаргадаг, дайсныг хөөж гаргадаг ийм учиртай байх нэ гэж. За ийм л учиртай учраас хүн бол өөрөө өөрийгөө ангаадаг хүчтэй юм шүү гэж. Үүнийг нь харин яг нь зөвлөхүүд бол идэвхжүүлж өгөхөд чинь тусалдаг юм аа гэдгийг одоо сайн ойлгож аваарай. За тэгээд орж оройг нь одоо буцаад одоо Zoom дээр хэдүүлээ уулзцгаая. Okay. One more thing, just before I go back to the Zoom, I want you to understand, practice every day so that you have a strong immunity. You want to jumpstart the immunity, then you go to the consultant, life consultant. They will help you use the products, teach you how to use the products and do it if you want it. Only if you want it, you go to the life consultant. And if you have a prodromal symptoms or you have an actual infection, it's possible to reverse everything. And this is what the message is. So seek them out. They have a lot of consultants around you and find out and go to them. Thank you. За тэгээд ийм яг одоо Facebook-ийн юу одоо өндөрлөхөөс өмнө нэг зүйлийг анхааруулхад хамгийн гол нь шүү дээ. Заавал хүний тусламж ихгүй. Та эрүүл сарвал байгаа. Танд ямар нэгэн симптом мэдрэгдэхгүй бол тэгээд ямар нэгэн өвчин зовлон байхгүй зүгээр л одоо өдөр тутмынхаа жирийн амьдралаар амьдарч байгаа бол яг нөгөө дасгалуудаа сайн хийгээрэй. Өдөр болгон зааж байгаа тэр дасгалуудыг л дагаад байхад бол хангалттай. Улам бүр хүчтэй, улам бүр өдрөөс өдөр дархлааны чинь одоо систем бол улам бүр хүчрэгж нэ. Ингээд таны дархлааны систем чинь өөрөө тийм ээ нэг үрэл таны дотоод айрам чинь дархлааны айрам чинь таныг яг нь
тань дотор байгаа хог новш янз бүрийн дайснуудыг яах нь бүрэн одоо ингээд устгана гэсэн үг. Ингээд та хариул болдго юм аа. Ер нь бол яхаа зүгээр ямар тохиолдолд та зөвлөхүүд дээр орчих хэрэгтэй гэхээр ямар нэгэн эрүүл мэндийн асуудал үүссэн байгаа бол тий өөрөө бас ингээд хүч хурж дийлэхгүй тий одоо тодорхой хэмжээгээр сулдсан доройтсон байгаа учраа болохгүй байгаа тохиолдолд бол яах нь одоо энэ таны эргэн тойронд байгаа маш олон одоо зөвлөхүүд байгаа. МЭФ ухааны зөвлөхүүд буюу ACE МЭФ ухааныг заадаг ийм багш нар байж байгаа. Тэгээ тэр хүмүүсийг жариад очороо гэж зөвлөё. Тэгж хэлж байгаа юм шүү. Түүнээс бол одоо нөгөө зүгээр аж ахт нь заавал одоо саяны өнөөдөө хийлгээрэй гэсэн үг биш юм аа. За. Okay. So all of you get ready for the exercise and close your eyes. I am going to virtually put the oil on each part of the body. So you should experience. So keep your eyes closed and focus. I will tell where I'm applying, so you can go with your focus there. За ингээд нэгсэндээ одоо багшийн хувьд бол нөгөө шууд зайны эмчилгээ маягийн зүйл хийх гэж байна. Тийм учраас та нар ингээд бэлэн байгаад бүгдээрээ нүдээ ингээд аниад тэгээ багш нь угаасаа